Guess where I'm going? Би одоо Архангай явах гэж. It's not planned. It just feels like going. Агаар бүр аймар гоё юм. Чихэвчлэг тэгээд цэвэрхэн байна. Нэлийн зам руу гараад такси барих гэж байна. Тэгэхгүй бол UB cab ерөөсөө гарч ирэхгүй байсан. Тэгээ нэг энэ хүмүүс такси барих гэж такси барих тухай болохдоо. Okay, we'll see. We'll get there. There's no taxi at all. Юу байна уу? Ой, алгаа алгаа. Жахна жахна. Тэгээ шүү. Нэг цай Цагаан чис. Цай эсвэл хаар цай юу? Тэгээд одоо ингээд хоол идэж байна. Одоо машин дээр суугаад хөдлөлөө. Гэртээ харих гэсэн сэтгэл ямар вэ? Харин Гоё юм. гоё юм. Одоо удахгүй манай нутгийн агаар үлээн заяа. Энэ манай нутгийн агаар биш. Энэ арай манай биш ээ. Бид хоёр нэг долоо молоо барьж жижиг байгаа. Одоо ер нь бол зогсолтгүй шууд явна. Тэгэхээр чээс үжсэн чи юм. Би бол анаалт авч байгаа юм. Тэгээд яг ерөнхийдөө ингэж хүмүүс заагаад ингэж явна. Зарим. Тийм байх, тийм байх. Миний ч гэсэн тийм байх. Skin Life Com гэж байна. Энэ дотор цагдаа нэг. Тэг хамт буух. Мишель, бид хоёр харагдаж байна уу? Харагдал шиг. За, манай мотоцикл бол ямар билээ, энэ чинь Mustang гэлээ юу? Дайн гэлүү? Нэг мотоцикл байгаа. Тийм. Энэ миний суудал муудлын юу бол бас их ганган байна уу? Амар шүү дээ. Айгуу цэцэг мүцэгтэй. Яа. Оо, хаас масын л харчихсан юм. Энэ амьжиргаа айгуу мундаг байж шээ шүү дээ. Ихтэй айгуу хөөрхөн жижиг юм аа. Амар том Би энэ дээр баймгүй хүчтэй заяа. Энэ одоо ингээ машин жишээ суун шүү дээ. За. Наад чинь нөгөө юу те. Зуурдаг, цасанд ингээ зуурдаг юм чинь хараа үгүй биш ээ. Мост. Мосттой гэдэг. Аа, за. Энэ чинь бас мосттой. Аа, зөө. Энэ чинь бүр айгүй хөөрхөн заяа. Уул хад мадаар явж өгч. Зөө зөө. Тэгэхээр баргийн ер нь суухгүй л гэж. Юу Ланд 300 шүү дээ. Аа. Ланд 300-ийн адаас бүр айгүй цэцгүүл гэдэг айгүй шүү айгүй. А, ирсэн юм. Үгүй. Яач вэ? За, яах юм бэ? Та өөрөө унаа. За, гайхамшиг найзтай. Хой. Агаа ингэж бид нарыг машин мотоциклон зогсох. Байна уу? Хаваржаа. Одоо манай үлдэр явж ин тэд зуссан байгаа. Йоо. Уг нь Мишелийг ингээ гулгуулъя гэж бодсон юм. Цас байхгүй. Цас байхгүй. Гэхдээ сая замд бол үнэхээр цас байгаагүй. Манайх бас арай дээр нь жоохон ингээд нэг цастай цоохор тод байгаа байхгүй юу? Монгоо гэж орилоод байсан чинь толгойлогч нь ингээд Монгоо гэдэг нэртэй. Тэгээ ингээд сүргээ дагуулад ирдэг гэнэ. Банка. Энийг танд тэрийг шинэ за. Шинэ мэдгүй нэг угаасан танд байгаа гэсэн. Ингэсэн танд. За тэрийг хийчих. Энэ гэр хэний гэр вэ? Манай гэр. Тийм үү? Манайх ийм гэртэй байсан. Зөө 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 зөө. Аа, ангира. Ирсэн бэлээ лүжээ ирсэн байгаа даа. Эднэр бүгдээр нэргүүтэй анаа дараа. Тэр бол нэргүй байгаа. Манай тугалнууд бол нэртэй. Одоо жишээ сая бол Монго Монго гэдээ дуудахад манай Монго толгойлогч нь аа шүүд нэрээ мэдээл цуваал ихэнгүүт ардаас нөгөөдүүл нь дагаал. Одоо манайхан тэд ирж байна. Яг үлдсэн хэдийг нь явж авчрах шинжтэй байх шиг байна. Яа, намаа л хүртэл ийм ухаантай байх гэж. Монго сүргийн толгойлогч. Хөхөө харио. Энэ нэг гэртээ явах дургүй нэг хүн байна. Хүн чаш. Амьтан байна. Биш амьтан чаш. Уул байна. Өрөөлдөд яваад байна гэсэн. Энэ гурыг одоо авах гэж бид тэр энэ дээр гарч ирлээ шүү дээ. <coughs> Цаг агаар бол үнэхээр гоё дулаахан байна. Сая амжиргааны ард нь сууж ирээд ёо, that was so fun. Yo, look at the view. Хөөр хөөрхөн зүстэйнүүд их юм. Гэл хоёулан байцгаасан да. Би одоо ямар гарч байгаа вэ? Яаж наа? Наа чинь нөгөө өвсний дэлхий юу вэ? За бид хоёр одоо тэгээ алхлаа шүү за. Нэм амар өндөр байсан. Мөнгө ах чимгээ энэ онаж юм шүү. Анхай анхай аж юм ч юм уу? Энэ одоо хэн юм Аав ингэ. Аа. Атхан мэл. Атхан За жаргал юм лээ. А тий жаргал. Жаргал хэвлээ. Төвшин заяг ээж тий. Тэгээ тэгсэн. Бүр яг хэврэх шүү дээ. Хэврээч. Тэгээ төмөрөө. Ингээд Яах юм бэ? Тасдчихвал их. Дарааш. Үз үз үз. Би орлоо. No, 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 no. Чи орж болохгүй. Аа? Тийм ээ, захиулахыг холих гээд байгаа. Таных энэ тавыг авахгүй. Манай эмээ цагаан сар хийдэг. Тэгээд ээж нэг хийдэггүй. Эмээ чи хөдөөний үе юм уу? Манай эмээ дордондох. Гэхдээ Дорнод идээ гайгүй авах уу? Дорнодоос ирдээ ав. Мэдэхгүй юу дээ. Энэ бол 80-аас дээш идэж орж ирнэ гэж. За тэгээд очин чихрээс цацах юм яах юм бэ? Арай сарай да. Фүүх. Энэ нөгөө юу шиг? Цэлцэгнүүр шиг харагдчих. Аа. Тэр нэг эцэжин чинь шүү дээ. Тэр Тэгээд дангаараа гоё юм. Гоё. Одоо яг гоё шинэ болсон. Аа. Шинэ гэс. Үгүй ээ би авна. Авнаа. Та зүгээр том олон сав ав. Би энийг авчихна. Би жинхэнэ авчих юм. Тэгээ би тэгвэл том олон сав авчих. Тэр санагдаад so cute. За, яасан гэнэ? Одоо энэ гаднаас ингэж онгойж болохгүй заяа. За. Тэнгүүт манай аавын хэлдэг бүтээл гэвэл энэ чинээс ингээд татна. Аа. Тэнгүүт ингээд ухаан тавиад Ухаантай юм аа. Тэгээд Тэгэхээр чинь гаднаас хэн ч орж ирж болох юм шүү тий. Ер нь бол тий, гол нь тэндээс татдаг гэдгийг мэддэг л байх. Аа. Чинь дээр таардаггүй байхгүй багадаа. Оо. Ээж жижиг. А, жижиг юм уу? Би айлаас хамгийн том. Оо, хөрөө. Хамгийн том өмсдөг. Аа. Тэгээ ээж ингээд цамц мамцыг өмсгөөд ийм юм заяа. Ээ. Э? Э? Наа чи тавьсан ээж. Нэр түрүү. Тий. Тэр ямар амаа хэдий. How do I look? Гадаа цас орж байна. See? Нэг амьтан. 282 билүү? А, тийм үү. Хоёр. Энэ бол тийм. Гэтэ яг гайгүй ч юм нэг сайн 2 3 цаг болж байгаа. Цаг гарan ярихгүй. Аа. Энд бас А, энэ махнуудаа хөндөөд хөндөө өргөх нь нөгөө. Why do I look so old? Нэг юм амьдрал үзсэн аниа шиг харагдаад байгаа юм. No way. Амжиргаа тавих юм шүү дээ. Давхар өөрийнхөө нэг төгсөр нөхцөлөө дээр мэд. Атраг матрыг нөхөд авах гэж байгаа. Багаас нь хоёр дээр өсгөө. Яадаг зөө? Бид энэ газар Мишелийн кадрт ороорой. Одоо ингэж бид нар битүүлэх гээд явж гин айл руугаа. Танайх яаж битүүлдэг гэлээ? Манайх одоо ингэж хамаатан одоо ингэж гэр бүлээрээ ингэж цуглаад гэр гэрээрээ сайхан нэг нийлээ цуглаад тэгээ буузаа жигнэж идээ, сайхан юм зам яриад ингэж тэгэж ингэж жагаад тэгээд сайхан битүүлээл ирнэ дээ. Тэгээ маргааш өглөө шинийн нэгний өглөө нар тооноор ингэж тосон те. Бүгдээрээ ингэж гоё дээлнүүдээ өмссөн. Эмээгэндээ очиод хэл залгаад эхэлж байгаа юм чи. Муа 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 гэх. Бүгдийг нэг нэг үнсэл. Аа. Үнсэл үнэрлэл үнсэл үнэрлэл. Тэгээд явж байгаа. Энд одоо жишээ нь манай нэг хамаатан хүрдэг. Манай аавын дүү. Танай аав ч хоёр чи хоёулаа өндөр булааны уу? Аха. Тэгэхээр би тэгэхэд явж байна да. Тийм. Явж гин явж. Тэгээ очиод ануудад надаа бараг 5 6 7 8 айлгаа гэсэн тий. тий. Тэгээд аймар их бууж юм гэсэн. Тий. Ер нь аягүй их бууж. Том хүүхэд хөгшдгүү тэгээд жижигчлэгүү тэгээд бууж. Одоо жишээ нь энд хараа. Энэ битүүл ингээ эхэлчихэж. Оох, ямар их юм бэ? Ийм боллоо. Энэ дөнгөж томчуулна шүү дээ.. Хүүхдүүд ганц ч ороогүй. Йоо, наа чин бараг хүлээ олмаа юм болоод байгаа шүү. Аа, энд одоо манайхаа ингээд эмээ ингээд насныхаа юм дээр ингээд томаасаа баг руу хоёр тал руу. Гужигн чөхөндөө. Оо тийм, энэ өөр ингээ хосоод алхдаг гэсэн. Аа, ёо, болцтой юм уу? Харин тийм болддог гэсэн. 100 мөн болцвол гоё юм байна. Алхаал. Тэр урд нэг. Чамайг оруулах уу? Нэрээр мартчих. No. Мишель дэнс амар таалагдсан байна. Гоё юм тийм. Одоо шүн одоо бүхнийг Энэгээр дүүрэн Анугийн хамаатан. Бид тэр жоохон импостер мэт. Ямар хүн бэ? Багуудаа таач. Баяр хүргэе. Миний тэгээд буугаа сайн уу гэж одоо энэ бол ёстой буугаа хүн болгонтой сайн уу, сайн уу, сайн уу. Сайн Ийм сайн ухаантай гэж би огт мэдсэнгүй. Одоо бараг сайн уу гэж хэлэхгүй зүгээр л нэг хүн рүү ингээд толгой Шууд толгой толгой нүдэрээ. Хоорондоо сайн, би сайн, чи сайн уу гэж мэдчихэж шээ. Төв дөрөвдүгээр хичээлийг бид хоёр гурав дахь нь суусан. Нөгөө нөхөө суусан болохоор. За дөрөв ихээр ахид нэг хаяа. Шууд нэг явахдаа шууд юу байх юм уу? Дөрөв ирэхээр орохгүй. Галзуу юм бэ. Нэг миний гурав. Миний гурав, нэгийг гурав, нэгийг нэг. За маргааш одоо нэг болж байна. Чи чаа их 5 дахь юм байна. 5 дахь чи хэдэн болчих вэ? Аа. Happy шинэ нэгэн. Одоо 8 цаг болох гэж байна. And look at the sky, it's so pretty, right? I'm so enjoying here. Одоо бид нар энэ чи золгочоод, хоорондоо золгочоод тэгээд Анугийн эмээгийнх рүү явна гэсэн. Okay. 8 14. Цааш болсон байна. Йоо. Но. Агаа зүгээр яваад л 어, гэр жоо болсон гэр орж ирэн цаач. За яа. Энэ бас дүүрцээс юм уу? Чи юу ээж минь яваад юм. Гадуур нь куртгээ өмсөх байсан байна. Жоохон даалж байна. Сайн байцгаана уу? Сайхан шинэцгээ зэн үү? Өөрөө даарахгүй гэсэн. Аа? Даарахгүй гэж. Харин нэ жоохон Тэгээ ороод халуун л тий. Ороод бол халуун. Би өрөх замдаа тарин жоохон даа. Миний харин нэмэг нь төлөв болохоор яах вэ? Тийм бах тий. Минийх бас жоохон зузаан байсан. Чинийх бас арай хөөрхөн хөвөнтэй байхгүй. Элийн цаасаар мартахгүй. Аа. Мартагдахааргүй л дорсон ч бүтээхээр ирсэн дээ. Одоо Анугийн эмээгийнх рүү явцгаа. Одоо манай эмээгийнх рүү явж бүгдээрээ золгоцгооно. А тэнчэнэ аав ээжтэй золгох юм уу? Аха. Аа. Одоо тэнд очиход чи бүгдэнтэй золгоно шүү дээ. Манайх болохоор. Аягаа байх болсон. Тураас нь дээгүүр хийж байгаа Э юу яа? Тэр хорог бүгд байхгүй болоо тэгээд. Болохгүй арай. Муур аймар хараад. Тэр арганууд аль. Аав таны дүүгийн чинь даа юу? За. Хүүхдийнх нь За, Архангай аймгийн Өндөрболоо сумын соёлын төв те. Соёлын төв рүү орох гэж байна. За. Танай ээж бол. Танай дүүгийн чинь халуун уу? Би арай энэ гэж орчихсон. Одоо яг орж Сайд Ж 1 2 гэсэн байна. Улан нэмэх таныг хүндэтгэн мөрье. Мөг ирлээ. Би ингээл гэрт ч юм шиг гадаа ч юм шиг байж лээ. Тавгийн идэнээс жоохныг аваад. Тэгээ ам хүрээ авахгүй. Идээл цай уугаал. Ана 2000. Ана. Чөтгөө 2000 авъя. Тийм ээ. За ингээд баяртай найздаа. Баяртай найз. Манай Мишель явах чинь, нутаг буцах чинь. Тэр дараагийн нэг дэхэд уулзна. Тийм, бид хоёр дараагийн нэг дэхэд лөө. Дараагийн нэг дэх. А биш дараагийн. За ер нь нэг дэхэд юм ч нэг дэхэд нь л уулзсан. Тэгээд бид хоёр ингээ явлаа да. Манай Мишель манай сумыг таалагдсан гэж юм. Тийм. Буцаж ирнэ. Нөгөө хацраа үнсвэл. Нөгөө хацраа үнсүүлнэ. Манай ах нэг хацрыг үнссэн. Тэгээд дахиж ирж нөгөө хацраа үнсүүлнэ. Аа. За. За. Одоо ингээ автобусан дээр суугаа явж чинь цав цагаан хүлэг даа. Морьтой юу гэдэг лээ? Цагаан морьтой ханх тий. Тэр яг нөгөө цагаан хүлэг нэрцэн байна. Аа. Одоо би Мишелээ суулгаж өгөө тэгээд явах чинь Мишель маань ийм хөөрхөн олон ганцтай. Ганцаг гэдэг юм уу? Тий. Хөө. Ганцаг гэж ярьдаг байхгүй. Тийм. Би ч Данугаас аймар хөг сураад байгаа шүү. Тийм, ер нь их үг сурж байгаа тийм. Тэгээд очоод баг бид хоёр баг ярьчих уу. <laughs> Ганцаг ганцаг чи яасан? Дэжиг очсон уу гэ. Миний хацар ямар гоё юм гэж. Аймар. За. Bye bye. За баяртай. Автобусандаа суучлаа. The trip was so fun. Аймар гоё байлаа. Lifetime experience.. Машинд суусан чинь Таиландд байсан үе аймар санаанд орчихлоо. Гэхдээ ингээл гоё уул хараал, уулан дээр байгаа цас хараал, шувууд хараал, шувуудын жиргээх чимээ сонсоол, нар гарахыг хараал, нар жаргахыг хараал. Аймар peaceful, гоё тайван. Өөр ингээд ямар ч ажил мажил бодох сөхөө байхгүй. Угаасаа бодохгүй. Яг тухайн мөчтөө яг тэр зүйлээ мэдрээл аймар гоё л. Анугийн ээжтэй надад бүр тор дүр юм өгсөн заа. Ааруул, өрөм, еэвэн, сүү. Ээж уул нь намайг найзынхаасаа ааруул өрөм худалдаж аваарай гэсэн байхгүй юу. Тэгээ би уул нь Ануд хэлээ, найз нь худалдаж авна гэсэн чинь ээж нь үгүй яах юм юу яриад байгаа юм гэв. Тэгээ надад зүгээр өгсөн. Гэтэ би дараа нь гоё юм худалдаж авна. Oh, I love my life so much. My life is full of adventure, love, and peace, and happiness. Энэ автобусанд ганцхан би л өөр хүн байхгүй. Жолоочтой. You wanna see? Ингээ байхгүй зөө. Тэг хүн байхгүй. Би тэгээд дараагийнхаа явах газартаа бас аягүй сэтгэл хөдлөлтэй байгаа. Би одоо гэртээ очиод ажлаасаа ирнэ. Би одоо Архангай аймгийн төвд нь Төв аймаг биш ээ. Аймгийн төвд нь Цэцэрлэг хотод ирсэн байна. Тэгээд Уянгаа хайргүй хийд би тэгээд жоохон хоёр хүртэл хоёроос автобус нүүдлээ. Тэгээд тэр хүртэл хайраг хайд юм уу гэсэн чинь их дэлгүүрүүд нь хаалттай байх шиг байна. Цагаан сар гээд олвол авал олдохгүй бол тэгэл буцаал автобус руугаа яваас гоё гоё дээлтэй хүмүүс яваал. Эндээс нэг хангалттай байх уу? Би нэг Breaking Bad дээр гардаг Jesse-тэй адилхан харагдаад байх юм. Do I? Ер нь л дэлгүүрүүд нь хаалттай юм. Тэгээ сая нэг супермаркет орсон. А саяны орсон. Тэр бүр аймар очертой. Тэгээ надад угаасаа авах юм байхгүй, нэг хөрөөс салфетка тэгээд нэг snack авах юм гэж бодоод тэгээд snack ч бараг байхгүй байсан. Тэгэхээр нөгөө хөрөөс салфетка буцаагаад байранд тавьчаад тэгээ хажуу талынхаа дэлгүүр орсон чинь хажуу талын дэлгүүр хаа болсон. Тэгээ буцаад автобусныхаа буудал дээр очсон. Эргэн тойрныг харах уу? Наа нэг хүйтэн жоохон сэлэлтэй. Би тэгээ гүйчихгүй яваад яас таарахгүй байна. Энэ ингээ төв зам юм шиг байна. Тэгээ энэ чинь нэлээн хэдэн юм хүнсний гүүний төвүүдтэй энд ч гэсэн байгаа. Гэтэ ерөөсөө ажиллахгүй байна. Ихэнх нь хаалттай. Би гэтэ гэрээ аймар санаад байна. Ээж эмээ мэмээтэй аймар уулзмаар сүлдээ мүлдээ санаад яаж байгаа юм бэ? Байна, уултай юм байна. Тийм үү? Тэр ямар дэлгүүр юм бэ? Мини маркет. Аа. Би гэхдээ энэ сум аймгуудын хүнсний үнэ хүртэл нь жоохон үнэтэй байгаа болов уу гэж бодсон байхгүй юу хотынхоос. Яагаад гэвэл энэ чинь нөгөө л аймар тээвэрлэлийн зардал нь их ингээл тэгээд арай үнэтэй байдаг юм болов уу гэсэн чинь хоттой ер нь ялгаагүй байна. Ер нь л бараг хямдхан байх гээд байгаа юм байна. Гэтэ нэг аймар хямдхан биш. Гэтэ л ер нь бол ялгаагүй л юм байна. God bless me. Дэлгүүрээс гоё амттай юм юу авах вэ мэдэхгүй тэгээд сүү авчихсан. Энэ гэтээ аймгийн төвөн сумын төвөө бодвол жоохон not exciting. Хотоос нэг жоохон муу хувилбар юм уу? Сум бол үнэхээр гоё байсан. Аймар peaceful. There's no car. There's car, but they're not driving like casually. Аа, би цав гарч. Гоё нөө, сайхан байна уу, сайхан амьдарч байна уу. Хоёр арай олоогүй байна. 1:38 болж байна. Нөө өмнөх автобусны жолооч намайг сайн яваарай, баяртай гэнэ. So cute.